Мань хорвоо дэлхий дээрх хамгийн бүтэлгүй. Пизда байсан бол ингэж хичээсэн нь ямар ч утгагүй. Үгийн сайнаар мөрөө бичгээд уулзраас юу ч бодохгүй. Тэд хичээгээд хичээгээд хажууд минь шаардлагагүй. Би олснороо өгдөг, тиймээс өрөөндөө бол өндөр. Үргэлж сайнараа байгаад нэмэргүй ардаас чинь дүүрэн. Хайртай хэдэн хамуутынхаа хайранд нь би төрөн. Намайг undefeated shit, тиймээс every day learn. Trap-ыг би ингэж хийнэ, pussy boys-ууд гингэнжин. Энэ салбарт удаагүй ч гэсэн Insta track-а тэгэлж чинь. Орой ирсэн яруу найрагч одоо үгээ зэгэнжин. Зарим хүний үгээр шүлэглэж өөрийн бүхнээ зэгэлж чинь. Dog shit social санкс идэх пизда би. Догшин авиртай хүмүүс нь жижиг хотод би. Долож байсан pussy чамайг өдөр болгон син. Тоглон байсан ч мацсан мэн чинь оргил руугаа тийм. 16 настай багцаа бүхний төвөнд болоогүй. Мань хамгийн хишгийг даан тиймээс эргүүлж тойруулж голоогүй. Хэцүү үед нь хаяад явсан худлаа амис жолтоогүй. Нэм олж л байвал болоо гэдэг орой болгон тоолоогүй. Мань хорвоо дэлхий дээрх хамгийн бүтэлгүй. Пизда байсан бол ингэж хичээсэн нь ямар ч утгагүй. Үгийн сайнаар мөрөө бичгээд ултраас юу ч бодохгүй. Тэд хичээгээд хичээгээд хажууд минь шаардлагагүй. Би олснороо өгдөг, тиймээс өрөөндөө бол өндөр нь. Үргэлж сайнараа байгаад нэмэргүй ардаас чинь дүүрэн. Хайртай хэдэн хамуутынхаа хайранд нь би төрөн. Намайг undefeated shit, тиймээс every day learn. Хүрээлэл минь догшин, битэн дээрээ том шан. Үүрээр хийсэн бүтээл учраас маргааш нүд минь хөг шан. Үнэндээ тэд аймар дуулдагч амьдрал дээр бол сууг шан. Надад үзэг пизда байвал сонс тухан дунд нь туг шан. Кармага эдлэн банд нар лааз түүгээ тушаан. Миний flow жоохон маягийн, гэхдээ толгоон дотор нь сум шан. Мань гоё шааж байхад тэд нар маргааш гэхэд шууд хумшаан. Rookie of the year гэхдээ хичээвэл мань цөм шан. Хорвоо дэлхий дээрх хамгийн бүтэлгүй. Пизда байсан бол ингэж хичээсэн нь ямар ч утгагүй. Үгийн сайнаар мөрөө бичгээд ултраас юу ч бодохгүй. Тэд хичээгээд хичээгээд хажууд минь шаардлагагүй. Би олснороо өгдөг.